Энэ жил тариал эрхлэгчид Улаанбуудайгаа биржээр дамжуулан худалдаална. За цаасан дээр бичсэн энэ дүрм нь амьдрал дээр хэрэгжүүлэхэд ойлгомжгүй байгааг иргэд хэлж байна. За өмнө нь худалдаа авах аж ахуй нэгжүүдэд тухай бүрт нь ирээд авдаг байсан. Харин шин дүрмээр тийм зүйл байхгүй болж хураасан тарианогоо нэг газраа бөөгнөрч овоорсор байгааг онцолж байна. За арван ургацсан хурааж байгаач худалдан авахчгүй улмаас эхнээсээ муудах тохиолдолч гарсаар байгааг тариаланчид хэллээ. За Хөвсгөл аймгийн газар тариалангийн бүс нутгаас бэлтгэсэн сурвалжлагыг одоо үргэв. Хөвсгөл аймагт газар тариалангийн хамгийн том аж ахуй нь тариалан Эрдэнэ булган сумдад бий. Тухайлбал Хөвсгөл аймгийн тариалан суманд Хөвсгөл алтан дуулга компани үйл ажиллагаа явуулдаг. За тус компани нийтэд 7000 гаруй талбайд Улаанбуудад тариалдаг байна. За энэ жилийн хувьд өмнөх жилүүдээс харьцангуй арван ургац хурааж авах төлөвтэй байгаа гэлээ. За гэхдээ ургац хураалтын үед тулгамдсан асуудал үүсч байгааг тариаланчид учраллаа. За тэдний төлөөлөл болсон Хөвсгөл алтан дуулга компанийн захирлын яриг одоо хүргэе. Гурилын үйлдвэрийн зарим нөхдүүдийн цахимаар яасан юмнуудаа харахад бол бид нар тариалчтай харьцахгүй биржээс будаа авах юм байна гэдэг нэг юм яриад байгаа. Дур жилүүд бол гурилын үйлдвэрх ирээл ерөөсө будаа тариагаа өгөөч тгий ингээл явддаг гэсэн энэ жилийн хувьд бол ер нь байхгүй. Тий. А тэгээд ганц нэг гурилын үйлдвэртэй ингээл ярьсан чинь агуулгын асуудал байгаа. А манай тариалч нь нөгөө яг энэ хөвсгөлөөс манай энэ хавийн тариалч энэ хотөг өндөргээд манай энэ тойргийн 3 4 сумуудын тариалчд булган дээр өгдөг. А тэгээ булган дээр бол яг улсад санд будаага өгөхөөс гадна гурилын үйлдвэр өгөхөөр булган дээр авах нэг гурилын үйлдвэр учраас Улаанбаатар дахны усуд биш тэд нар булган дээр авахаар агуулгын асуудал проблемтай байна гэж яриад байгаа. Тэрийг яам сан хөдөөж хөдөөж дэмжих санд санал уламжлалаа тэр нь бүтлгүй байна гэж яриад байгаа хэрэг. Тэгээ ийм асуудлуудыг дээгүүр энэ төр захиргааныхын шийдэл өгдөг бол булган дээр бол агуулгын асуудал байна. Хөвсгөл аймгийн тариалан сум нь 20 гаруй мянган гаад тариалт хийдэг. Өнөөдрийн байдлаар нийтдээ 30 орчим хувийг нь хур авчээ. Нийт нутгаараа хур бороо илбэгтэйсэн нь газар тариалангийн бүс нутаг болсон тариалангийн Эрдэнэ булган сумын ургац хураалтад эргээр нөлөөлчээ. Манайх нэг 20 мянган тонн Улаанбуудад одоо хурааж авах төлөвтэй байна. Цагаагаар бол ерөнхийдөө бас сайхан байна. Сая бол сүүлийн хэд хоног бас нэг бороо орсон. Тэрнээс хойш ер нь бол одоо газар тариалан жоох удаашар. Одоогийн байдлаар бол газар тариалан сүүлийн тоногод нартай сайхан байж ер нь тариа оролт бол одоо хэмээ явагдаж байна. За манайх нэг 3150 орчим гаад Улаанбуудаа 26 орчим гаад төмс сүмсийн нөгөө тариалсан байна. За ойрын үед цагаагаар одоо бороотой байгаа учраас тариа жоохон нойтон байгаа учраас хураалт бол хараахан эхлэхгүй байна. Одоогийн байдлаар нэг 50 тонн төмс 16 тонн хүнсийн нөгөө бол орсон хураагаад байна. Яг хураалт бол өнөөдөр юм байна. Ид явж байна. Тий. Яг тэгэхээр нэгдсэн дүн бол хараахан гарч амжаагүй тий. Яг л ид ургац суралт бол ид явж байна да. Хөвсгөл аймгийн сонгогдсон улсын хурлын гишүүн даваа сүрэн тойрогт ажиллаж тариаланчдад тулгамдж байгаа асуудлыг сонсож холбогдох албаны ханд засгийн газарт танилцуулж анхаарал хандуулан ажиллахаа онцоллоо. Ер нь энэ жил бол нэлээд ариун ургац зах юм шинж харагджээ. Ид дундаа орсон байна ургац суралт маань. А ярьж байгаа гол асуудал юу гэх юм бол за ингээд хураагад авдаг хадгалах анхуулгасаа байхгүй байна. Худалдаж авах гэж хүн байхгүй байна гэдэг ийм зүйлээч. Хуучин бол одоо нэг гурилын үйлдвэрүүдэд авчдаг байсан нэг биржийн тухай асуудлаас бол энэ жил ирээгүй байна. Тэгэхээр агуулгын замны асуудлыг одоо яаралтай шийдвэрлэх нэ чиглэлээр бол одоо хөдөө аж ахуй юм бас анхаарах юм шаардлага байгаа юм байна. Тон бодаг бол нэг 700-аас 800 мянгаар авж байгаа юм байна. За энийг бол болж байна гэсэн ийм зүйлийг ярьж байгаа. А цаашдаа бол бас яг одоо нөгөө шин техникийн шинчлэлийг чиглэлд бол бас одоо анхаарч өгөөч э гэдэг ийм зүйлийг бас ярьж байгаа юм байлээ. Тийм учраас энэ чиглэлд нь бас одоо ялангуяа нөгөө нэг арай жижиг гэж байгаа аж ахуй нэгжүүд чинь дараагийн шатны атрын аяар үржлэх ёстой. Энэ хүрээнд бол харин одоо арай жижиг төр гэдэг юм уу дунд зэргийн аж ахуй нэгжүүдэд бэхжүүлэх ийм шаардлага бол харагдаж байна. Улаанбуудайг биржээр дамжуулан арилжаалах засгийн газрын шийдвэр гарсан нь тариаланч үйлдвэрлэгч хоёрын хооронд үл ойлголцол үүсгэд хүргэжээ. Тиймээс тариаланчдод дээрх ойлголтыг тодорхой тайлбарлаж танилцуулахгүй бол арван хураасан ургац эхнээсээ цас бороон дарагдаж муутахад ойрхон болоод байна. Коронавирустай халдварын дархлалт өндөр